За нөгөө төсвийн дагалт хуулийн төслүүд болон юунууд саналууд эмгэгдэж байна уу? Өө ягар эднэ ч маш асуудаг шин. Бэлэн болсноо? Төсвийн тодорхой хоёр бэлэн болсноо? Гишүүд тараагдсан уу? За. Хэрхэн их хурлын дараа хэрхэн гишүүдээ Аз намхан талын хил дамсан цаасгүй худалдаа хөнгөвчлөх тухай ерөнхий хил зэрийг 2016 онд нэгдсэн үндэсний байгууллагын Аз намхан далайн эдийн засаг нийгмийн комиссийн 72 дугаар чуулганаар батлсан бөгөөд хил дамсан цаасгүй худалдааг хөнгөвчлөх бүс нутгийн анхны хил зэр юм а. Одоогийн байдлаар тус хил зэрт бүгд найрамд Хятад ард улс, Бангладеш, Азербайджан, Филиппин, Исламын бүгд найрамдах Иран улс зэрэг Аз намхан талаа эдийн засаг нийгмийн комиссийн гишүүн орнууд нэгдэн орсон бөгөөд хэд хэдэн гишүүн орон хилцээрт нэгдэн орох дотоод процедурыг дуусгах шатандаа явж байна. Тус хилцээрийн зорилго нь олон улсын худалдааны хилцлийг үр ашигтай ил тод болгох, худалдаатай холбоотой цахим өгөгдөл болон баримт өчгийг харилцан үлэн зөвшөөрч, солилцох нөхцөлийг бүрдүүлэн, хил дамсан цаасгүй худалдааг дэмжих, үндэсний болон бүс нутгийн нэг цонхны үйлчлэгээ, бусад цаасгүй худалдааны системийн харилцаа холбооны уялдааг хангахад оршино. Цааснаас цахим өгөгдөл, мэдээлэл солилцох хэлбэр шилжих нь олон улсын худалдааг илүү хялбар, ил тод, үр дүнтэй, улмаар хүртээмжтэй болгож, Монгол Улсын засгийн газрын цахим үндэстэн хөтөлбөрийн зорилготой уялд нь нийцнэ гэж үзэж байна. Монгол Улсын хувьд 2015 оноос Аз намхан далайн эдийн засаг нийгмийн комиссийн хүрээнд тус хилцээрийн хилцээний техникийн ажлын хэсэгт орж ажилласан бөгөөд хилцээрт нэгдэн орох бэлтгэл ажлын хүрээнд 2018 онд Монгол Улсын хил дамсан цаасгүй худалдааны эргэцүүн орчин техникийн бэлэн байдлын үнэлгээг хийж гүйцэтгэсэн. Энэхүү судалгаагаар Монгол Улс Дэлхийн худалдааны байгууллагын худалдааг хөнгөвчлөх хилцээрийг хэрэгжүүлбэл худалдааны зардлыг 10 орчим хувиар, харин тус хилцээрийг Аз намхан далайн хил дамсан цаасгүй худалдааг хөнгөвчлөх тухай ерөнхий хилцээртэй хамтдхан бүрэн хэрэгжүүлэх тохиолдолд худалдааны зардлыг 30 орчим хувиар бууруулж, улмаар экспорт импортод зарцуулах хугацааг 55-60 хувиар хэмнэх тооцоо гарсан байна. Олон улсын гэрээний тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-ийн 3 заасны дагуу Аз намхан далайн хил дамсан цаасгүй худалдааг хөнгөвчлөх ерөнхий хилцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газрын 2022 оны 1-р сарын 5-ны өдрийн хуралдаанаар хилцүүлж, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 1-р хэсэг заасны дагуу улсын хурлаар соёрхон батлуулах асуудлыг танилцуулж байна. Асуудлыг шийдвэрлэж хэвсэ.